Canvas LMS-д бүртгүүлэх заавар видеог танилуулъя. Үүний тулд Google Chrome дээр Canvas цэг MSU цэг edu цэг mn нэвтэрж ороод Login with Google товчин дээр дарна. Дараа нь өөрийнхөө мэйл хаягийг сонгоод цааш монголоор бол цааш гэж байгаа. За, англиар бол continue гэсэн сонголтыг сонгоно. Ингээд бид бүхэн Canvas-даа бүртгүүллээ. Зүүн дээд буланд байгаа аккаунт товчин дээр дараад Settings, баруун талд байгаа Edit Settings-ийг сонгоод Full name дээрээ өөрсдийнхөө овг нэрийг латинаар галилж бичнэ. Нэрээ бичээд ард талд нь цэг тавиад овгийнхаа эхний үсгийг бичсэн ч болно. Ингээд Update Settings. Ингээд бид бүхэн Canvas LMS-ийг ашиглахад бэлэн боллоо. Анхаарал хандуулсанд баярлалаа.